төргийн үзэгчдээ Тэнгэр телевизийн 1.0 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Өнөөдөр дэлхийн хэвлэлийн эрхчлөлөний өдөр тохиож байна. Ардчлалын хамгийн тод илрэл болсон Скандинавийн улсууд 2022 оны хэвлэлийн эрхчлөлөний индексийн үзүүлэлтээрээ тэргүүлсэн. Харин нийт 28 улс хэвлэлийн эрхчлөлөний маш муу ангилалд байгаа дотор манай хоёр хөрш багтжээ. 2022 онд дэлхийн нийтэд дайн, эдийн засгийн хямрал зэрэг маш олон сорилтууд тулгарсан нь хэвлэлийн эрхчлөлөний индекст нөлөөлсөн гэдгийг хил хязгааргүй сурвалжлагчид байгууллагаас тодорхойлсон. Хэвлэлийн эрхчлөлөний индекст нөлөөлж байгаа хамгийн том хүчин зүйл нь тухайн улсын ардчлалын үзүүлэлт байна гэдгийг судлаачид мөн харьцуулсан байна. Тодорхойлбол Оросын холбооны улс хэдийн ардчлалын тааруу үзүүлэлттэй байсан ч дайнаас болж өнгөрсөн жил дахин байр ухран 165 орноос 146 дугаарт бичигдсэн байна. Ингэснээр тус улсын хэвлэлийн эрхчлөлөний индекс улаан жигсаалтанд багтаж 180 орноос 155 дугаарт бичигджээ. Харин бүгд найрамдах Хятад ард улсын хувьд Оросын холбооны улсын адилаар хэвлэлийн эрхчлөлөний индексийн улаан жигсаалтад орч 177 дугаарт бичигдэж байна. Энэ улаан жигсаалтанд мөн бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс, Беларусь, Мьянмар зэрэг ардчлалын индексээр сүүл мушигсан орнууд багтаж байна. Эсвэргээр хэвлэлийн эрхчлөлөний индекс болон ардчлалын үзүүлэлтээрээ тэргүүн дэчигдэж байгаа улсууд нь Скандинавийн орнууд болох Норвег, Дан, Швед нар байна. Түүнчлэн Молдав, Болгар зэрэг улсуудад засгийн газрын өөрчлөлт явагдсны улмаас буюу илүү нээлттэй болж байгаа тул хэвлэлийн эрхчлөлөний индекс нь сайжирсныг судлаачид онцолж байгаа юм. Гэсэн хэдий ч олон улсад нээлттэй нийгмүүд болон дарангууллын дэглэмийн тэнцвэр алдагдж байгаагаас үүдэн ардчлалын үзүүлэлт суларч байгааг шинжээчид мөн онцолжээ. Харин Монгол улсын хувьд 2022 онд 2021 онтой харьцуулахад хэвлэлийн эрхчлөлөний индексээр 22 байр ухарсан байна. Үүнд эдийн засгийн үзүүлэлт хамгийн ихээр нөлөөлжээ. Хэдийгээр манай улсын хэвлэлийн эрхчлөлөний индекс 22 байр ухраад байгаа ч өнөөдөр хэвлэл мэдээллийн салбарын байгууллагуудын 200 гаруй төлөөлөлд төв талбайд цуглан хэвлэлийн эрхчлөлөө хамгаалах акт зохион байгууллаа. Хэвлэлийн эрхчлөлөө бол хувь хүний мэдэх эрхийг хангадаг эрхчлөлөө гэтэл жил бүр хязгаарлагдмал болж байгааг олон нийтэд сануулах үүднээс дуу хоолойгоо хөргөж байгаа юм аа. Тэгэхээр хэвлэлийн эрхчлөлийн өдөр тохиож байгаа. За энэ хүрээнд Монгол Улсад үйл ажиллагаа явуулж байгаа хэвлэл мэдээллийн байгууллагуудын ажилтнууд тэр тундаа сэтгүүлчд болол нэгдсэн асуудлуудаа хилэлцсэн. За үүний үр дүнд өнөөдөр яг хэвлэлийн эрхчлөлөний байдал Монгол Улсад хангалттай хэмжээнд байж чадахгүй юм байна гэж үндэсний үндсэн дээр 200 гаруй сэтгүүлчд болол төв талбай дээр хэвлэлийн эрхчлөлөний төлөөх нэгдсэн акцыг цохон байгуулж байгаа юм аа. Одоогийн байдлаар нэг 10-14 орчим хуульд Монголд мөрдөгж байгаа хууль тогтоомжид хилэндийн байгууллагын ажилтан сэтгүүлч одоо үйл ажиллагаагаа явуулах тодорхой хэмжээгээр үйл ажиллагааг хязгаарлсан, боомлсон зүйл залтууд байна гэж үзэж байгаа. Тэгээ энийг одоо үгүй болгохын төлөө, за бүтэн эрхчлөлтэй болохын төлөө хилэндийн байгууллагын ажилтан бид бүгдээрээ нэгдэж юус нагааг нэгтгэх нь чухал гэдгийг л өнөөр илэрхийлж байгаа юм. Бид бас бүгдийн мэдхэрхийн төлөө ч юм уу, бүгдийн одоо эрхийн төлөө ингээд ажиллаад байдаг боловч өөртөө хадлаа нэгдэж чадахгүй байна. Тэгэхээр Монголын хэвлэл мэдээллийн байгууллага, Монголын хэвлэл мэдээллийн салбарынхан нэгдэж чадж байна гэдэг нь үүний харуулна. Сэтгүүлчдийн эрхчлөлөө гэдээ ярихлаар зэрэг нэг тусгай ийм юмыг бий болох гэдээ байгаа юм шиг ойлгоод байгаа хгүй. Тэгтэл үгүй юм аа, энэ бол ерөөсөө л хүн бүрийн эрхчлөлөний л асуудал ахгүй. Хүн бүр чөлөөтэй байх, үгээ хэлдэг байх, үзэл болоо илэрхийлдэг байх тэр үйл явц чинь ерөөсөө сэтгүүл зүйн одоо оршин тогтнох тэр үндсэн нөхгүй. Тэгэхээр зэрэг өнөөдрийг бол ингээд зөвхөн сэтгүүлчдийн өдөр биш гэж ойл биш нийт одоо хүн эрхтэй байх, хүний эрхийн эрхтэй суурилсан те одоо үгээ хэлж үжил болоо илэрхийлэх эрхчлөлөөтэй байх тэр үйл явц чинь л одоо байхгүй юу даа л гэж хэлмээр байна. Төрийн байгууллагуудын мэдээл хаалттай байдаг нь нөө шин сэтгүүлч нар жоохон хүндрэлтэй санагддаг. Хэрвээ ингээд ийм юм мэдээл ингэж авъя гэдэг үл тэр дарагтаач ингэж холбогддог, энэ дарагтаач ингэж холбогддог. Заавалчгүй дараагаас зөвшөөрөл авч яаж авах хэрэгтэй бол 2-3 цаг нэг хүний араас гүйцэлдэг гэдэг ч юм уу. Тэр нь аягүй хүндрэлтэй санагддаг. Тэгвэл төрийн байгууллагууд маань мэдээлэл илүү нээлттэй болох юм бол шин залуус сэтгүүлч нар ирнэ гэд хэлмдэлийн хэрэгслийнхэнд маань илүү тийм өр өгөөчтэй юм болох гэж боддог та. Жил бүрийн энэ өдөр боёо хэвлэлийн эрхчлөлөний өдрөөр хэвлэл мэдээллийн байгууллагуудын төлөөлөлд цуглаж үзэл бодлоо илэрхийлдэг. Энэ жил үзэл бодлоо илэрхийлэх эрхчлөлөө нь хүний эрхийг хангах хөшүүрэг сэдвийн дор чуллаа. Мэдээлэл авах эрх эрхчлөлөний эрхцөөн орчныг сайжруулж жил бүр ухарсаар байгаа хэвлэлийн эрхчлөлөөг сайжруулахад яах ёстой талаар мэрэгжилтнүүд ярилцлаа.
Эрхлэлийн эрхчлөөний хувьд бол Монгол ерөнхийдөө сүүлийн 20 гаруй жил хагас эрхчлөөтэй боيو хязгаарлагдмал байна гэсэн олон улсын байгууллагуудын дүгнэлтүүд гарсаар байгаа. За энэ хагас эрхчлөө мэн бол үндсэндээ сүүлийн 10 жилийн хугацаанд бас хумигдах ийм хандлагатай байгаа. Эрхчлөө хуулийн зохицуулалтууд бол дэвшилттэй олон улсын хэм хэмжээнд нийцсэн зохицуулалт гэхээсээ илүү одоо үг хэлэх хүчил бодлоо илэрхийлэх эрхчлөө, за мэдээлэл авах эрхчлөө хязгаарлсан ийм хуйлууд бол гарч байгаа. Тэгэхээр эрхчлөөний зохицуулалтыг сүүлийн одоо энэ ухралтын байдлаас болоод эргэж эрэг олон улсын хэм хэмжээ рүү чиглүүлсэн ийм өөрчлөлтүүдийг хийх шаардлагатай байгаа. За энд бол жишээлбэл иргэдийн төрийн байгууллагаас мэдээлэл авах эрхчлөө хязгаарлах тодорхой хэмжээгээр хязгаарлаж байгаа олон улсын хэм хэмжээний зөрж байгаа нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн нэг ялангуяа мэдээллийн хязгаарлагдмал мэдээлэл буюу албаны нууцтай хамааралтай төрийн байгуулга өөрийнхөө одоо ашиг сонирхол одоо ашиггүй мэдээллийг нууцлах ийм эрхийг болоод өөрчлөх шаардлагатай байгаа. Одоо Монголд үйл ажиллагаа явуулж байгаа хууль эрх зүйн орчны талаар хилцүүлэг өрнөж байна. Одоо өнөөдөр ямар одоо хууль эрх зүйн орчин өнөөдөр эксгүлтийн одоо үйл ажиллагаа явуулах эрхийг нь зөрчөөд байгаа юм бэ? Үйл ажиллагааг нь боомлоод байгаа юм бэ гэдэг зүйлийг яг одоо хилцүүлгээр ярьж байна. За 14-аас 15 хувьд тодорхой хэмжээний зүйл залт байдаг. Эсвэл үйл ажиллагаа явуулдаг тодорхой эрхийг нь боомлсон гэдэг зүйл залт. Бид хагас төгөлгийн хагас эрхчлөөтэй бол сорно гэдэг. За тэгвэл бүтэн болохын төлөө бид бол нэг алхам урагшлах ёстой. Энийд бол өнөөдөр бид хилцүүлэг зохион байгуулж байна. За тэгээд одоо төр засагтай хуулийн талаараа одоо шинэ цэсэн хуулийн хариулт өргөн байхаар санал солиж байна. Тэгэхээр энэ чөлөөт харах бас сэтгүүл зүйн өгдөг бол хүн бусад ерхээ эдлэх одоо бас баталгаа нь болж байна. Тэгэхээр чөлөөт арчсан нийгмийн бол гол тулгуур баг нь бол. Тэгэхээр өнөөдөр хараат бус чөлөөт сэтгүүл зүй байхгүй бол арчлан төрийн бидний хэлээр иргэдийн мэдлэг хэргийг одоо хангаж яддаг ийм одоо үйл ажиллагаа явуулдаг онцлог ийм салбар байна. За дээрэс нь эмзэг бүлэг юм уу? Одоо өөрсдийн хандлагаа дуугарч чадах боломж нь хязгаарлагдмал гэдэг нь ийм хүмүүсийн төлөө дуугардаг нийгмийн одоо хамгийн одоо болохгүй байгаа энэ асуудлуудыг эрен суулжилж гаргаж ирдэг энэ хүмүүс өнөөдөр аюулгүй байх ёстой. Хараахгүй байх ёстой. Хариуцлагатай байх ёстой. Тэгэхээр энэ асуудлуудыг өнөөдөр бид шийдэх ёстой. Монгол улсын хувьд бол хэвдэрчлийн тухай хуулийг 1998 онд батлсан. За өмнөөс хойш бол цаг үе эдийн засгийн нийгмийн одоо нөхцөл байдал ихээхэн өөрчлөгдсөн. За ковид байна. За дээрэс нь ийм одоо улс төрийн нөхцөл байдлаас хамаарат дээрэс нь цахим шилжилттэй холбоотой бол энэ одоо салбарын зохицуултууд бол нэлээд өөрчлөгдөж байна. Тэгэхээр энэ дээр бид нэг анхаарах ёстой. Улсын хурлын дарга Зандан Шатрын урилгаар Унгар улсын үндэсний ассамблейн дарга Ковер Ласло тэргүүтэй төлөөлөгчд маргааш Монгол улсад албан ёсны айлчлал хийнэ. Айлчлал энэ сарын 4-өөс 7-ны өдрүүдэд үргэлжлэн айлчлалын үеэр албан ёсны хилэлцээ хийж хоёр талын харилцаа, парламент хоорондын хамтын ажиллагааны болон харилцан сонирхсан бусад асуудлаар санал солилцох юм. Монгол улс Унгар улстай 1950 оны 4-р сарын 28-нд дипломат харилцаа тогтоосон байдаг. Энэхүү айлчлал нь Унгар улсын үндэсний ассамблейн даргын төвшний Монгол улсад хийх хоёр дахь айлчлал юм а. Өмнө нь бүгд найрамдах Унгар улсын үндэсний ассамблейн дэд дарга Латорца Янош тэргүүтэй төлөөлөгчд 2015 оны 7-р сард Монгол улсад албан ёсны айлчлал хийж байсан. Манай хоёр улсын харилцаа парламент хоорондын хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд тус айлчлал ихээхэн ач холбогдолтой гэж албаныхан үзэж байна. Thank you.
Студид иргэд тавтамаар л үзэгчтэй Тэнгэр телевизийн 1.0 мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Шүүмжлэлт агуулад байсан аялал жуулчлалын тухай хуулийн эцсийн хэлэлцүүлгийг өнөөдөр Улсын их хурлын чуулганаар хэлэлцэнэ. Үүнтэй холбогдуулан хууль санаачлагчид мэдээлэл хийсэн юм. Тэдний зүгээс яаралтай гормоор өргөн барьж хэлэлцүүлсэн ч богино хугацаанд боловсруулсан сайн хууль болсон гэдгийг онцолж байна. Энэ хуулийн хүрээнд ан амтан агнах зөвшөөрлийг дуудлага худалдаагаар олохоор зохицуулсан байна. Мөн дээрээс нь аялал жуулчлалын салбарын цаашдын тогтвортой хөгжүүлэхийн тулд аялал жуулчлалын мэрэгжлийн холбоог байгуулж байгаа юм байна. Аялал жуулчлалын мэрэгжлийн холбоог байгуулж байгаа. Өнөөдөр яг аялал жуулчлалын салбарт нийтдээ 52 холбоо үйл ажиллагаа явуулж байна. Төрийн бас байгууллага. Яг энэ холбооны шин чанартай, төрийн бас байгууллагын шин чанартай авсан, зөвшөөрөл авсан 342 орчим одоо холбоо байна. Бид нэр төрийн зарим чиг үүргийг энэ бол төрийн бас байгууллага бол биш. Энэ бол нийтийн эрхцүүм итгээд өөрөөр хэлэх юм бол хуульчдын холбоо, өмгөөлөгчдийн холбоотой адилхан систем дээр адилхан статусаар явж байгаа нийт эрхцүү итгээдийн тухайн асуудлыг бид нар хөндөж байгаа гэсэн. Ер нь бол одоо бүгд найм дах солонгос улс гэхэд Япон гэхэд бас өөр нэгэн аялал жуулчлалын байгууллагатай байдаг. Монгол Улсын засгийн газраас бол аль болох төр өөрөө агентлаг байгуулах хийс илүүтэй энэ аялал жуулчлал төр уявчлалын төршлийн хүрээнд бол энэ тодорхой орлогуудыг олж зах зээлийнхаа зарчмаар энэ салбар бол хөгжих ёстой гэдэг энэ зарчим дээр бол явж байгаа. Өнөөдөр байгаль орчин аялал жуулчлалын яам ялангуяа төрийн чуулга зохицуулалтын газрын харьяанд байгаа аялал жуулчлалын хөгжлийн төв гэдэг юм байгуулаггүй. Хуулинд үнийг тогтоож өгөхгүй. Дуудлага худалдаатай холбоо бүхий дуудлага худалдаатай холбоо бүхий одоо засгийн газараас баталсан үнийн тарифч байдаг. Одоо жишээлбэл тэх 24,000 доллар ч юм уу 20,000 доллар ч юм уу байх жишээтэй байгаа. Тэгэхээр тэр доод үнээс дээшээгээ дуднал гэсэн үг. Тэгэхгүй бол одоо жишээлбэл нийгэмд бас одоо 1,000 доллараар ч юм уу зарах гэдэг нь 500 доллараас эхэлж дуудна гэдэг ч юм уу тийм ойлголт бол байхгүй. Тэр засгийн газараас батлагдсан тухайн тогтоолын дагуу доод үнийг баталчих гэж байгаа учраас тэр доод үнээс дээшээгээ ямар гэсэн үг. Аялал жуулчлалын хуулийн эцсийн хэлцүүлэгт орж байгаа аялал жуулчлалын хууль шинэчлэн найруулгана. Тэгээ аялал жуулчлалын одоо дэмжих жил гэдэг засгийн газраас одоо 3 жилийн хугацаатай одоо дэмжих жил болгон зарласан байгаа. За энэ аялал жуулчлалыг дэмжих хуулиар бол бид хэрхэн яаж аялал жуулчлалтаа нэмэгдүүлэх үү гэдэгт бол илүү анхаарч ажиллаа. За аялал жуулчлалын хуулийг дагаад өнөөдөр амтны тухай хуульд нэмэлт өөрчлөлт орох асуулт өнөөдөр хилцэгдэнэ. За амтны тухай хуулиар болохоор өмнө бид зөвшөөрлийн тухай хууль гэж нэг батлуулжсэн шүү дээ. Одоо зөвшөөрлийн хуулиар бол 23 төрлийн төрийн нийтийн өмчийг зөвшөөрлийг одоо дуудлага болдоо сонгож шалруултаар одоо шалруултаг байх ийм зарчмыг өдөр бүр зөвшөөрлийн хуулиар суулгаж өгсөн байгаа. Тэгээ энэ удаа бол яг амтны одоо дуудлага худалдааг хэрхэн яаж зохион байгуулах уу гэдэг бол амтны тухай хууль дээр орж байгаа гэсэн. Нийт 10 гаруй санал хураалттай зарчмын зөрүүтэй саналаар бол саналтаагаар одоо орж ирж байгаа. Тэгээ яагаад дуудлага худалдаагаар энэ амтны юуг оруулж байгаа вэ гэхээр энхэдүү бол нуучмал 19-гэр явдаг байсан гэсэн үг. Тэгэхээр дуудлага худалдаа орж ирснээр одоо нөгөө төсөвт орж ирэх мөнгө нэмэгдэнэ гэж харж байгаа. За энэ дуудлага худалдаанаас орж иж байгаа мөнгөний 20% нь тухайн одоо бүс нутаг тэр эргээгээ тэр амтыг үржүүлэх менежментийг хийж байгаа байгууллагат нь 20% яваад 80% нь болохоор аймаг тухайн аймаг сумын төсөв рүү одоо ордог болно гэсэн. 40-40% хуваагаад ордог болно гэсэн. За энэ оны эхний 4 сарын байдлаар манай улсын экспортын орлогын дийлэнхийг бүрдүүлдэг чулуу нүүрсний экспорт өмнөх оны мөн үетэй харьцуулахад 5 дахин өсөж 19 сая тонд хүрсэн байна. Харин импортын орлогын дийлэнх нь автомашин болон шатхан эзэлж байна. Автомашины тухайд гэвэл он гарснаас хойш нийтдээ 25,000 суудлын болон ачааны автомашиныг импортлсон бол нийт 600,000 тонн шатхан импортлжээ. Гадаад худалдааны нийт бараа эргэлт энэ оны эхний 4 сарын байдлаар 7.7 тэрбум Америк долларт хүрч өнгөрсөн оны мөөс 50% өсөж байна. Гадаад худалдааны бүтцийг авч үзвэл экспортын дүн импортоос 2 тэрбум гаруй доллараар давж гадаад худалдааны тэнцэл эерэг гарчээ. Экспортын орлогын хувьд 4-р сарын байдлаар 5 тэрбум Америк долларт хүрч өмнөх оны мөөс 81% өссөн байна. Экспортын нийт орлогын 95%-ийг Эрдэс баялгийн экспорт, 5%-ийг уулуурхаан бүс бүтээгдэхүүний экспорт орлого бүрдүүлж байна. Харин Эрдэс баялагын салбарын экспортын 60% чулуу нүрсний экспорт дангаараа бүрдүүлж байна. За чулуу нүрсний хувьд бол за эхний 4 сарын байдлаар 19 сая тонныг бол экспортлсон. За өмнөх оны мөн үеэс бол 15.2 сая тонноор буюу
5 дахин өссөн. За тухайлбал гашин суудлын бомтор 10.4 сая тонны экспортлсон байна. За энэ өмнөх оны муу үеэс 8.3 сая тонноор буюу 5 дахин өссөн. За шивөөрнгийн бомтор 4.8 сая тонн. За ханг бомтор 1.6 сая тонн экспортлсон. За өмнөх оны муу үеэс бол 1.3 сая тонноор буюу 5.3 дахин өссөн. За хувтын булган бомтор бол эхний 4 сарын байдлаар 809.1 мянган тонн чулуун нүүрс экспортлогдсон. За өмнөх оны муу үеэс бол 58.8 мянган тонноор буюу 7.8% өссөн байна. Манай улс энэ оны эхний 4 сарын байдлаар 19 сая тонн нүүрс экспортлсон нь өмнөх оны муу үеэс 5 дахин өссөн үзүүлэлт гэдгийг Гали ерөнхий газар онцолж байна. Харин импортын хувьд машин механизм, шатхууны импорт өссөн нь нийт импортын хэмжээ өмнөх оны муу үеэс 13% өсөж 2.7 тэрбум амрикт доллар болоход нөлөөлжээ. Онгорсоор манай улс 18 мянган суудлын автомашин, 6 мянган шахам ачааны машин импортлсон бол 200 мянган тонн бензин, 400 мянган шахам тон дизель төлш импортлсон байна. За импортын хувьд. За нийт импорт маань эхний 4 сарын байдлаар 2.7 тэрбум ам доллар төрсэн байна. За өмнөх оны муу үеэс бол 311 сая ам доллараар буюу 13.2% өссөн байна. За үүнд нөлөөсөн гол бараа бүтээгдэхүүн нь нефтийн бүтээгдэхүүн байна. Нефтийн бүтээгдэхүүн бол 44.8%. Амуу машин тоног машин механизм техник тоног төхөөрөмж ИДэнг. Тэдгээр ИДэнгийн импорт бол 31.5% өсөх нь бол нийт импортыг өсөхөд нөлөөлсөн байна. Онгорсоор Монгол улс дэлхийн 125 улстай гадаад худалдаа хийснээс 54 улс руу бараа бүтээгдэхүүнээ экспортлж 121 улсын бараа бүтээгдэхүүнийг импортлсон байна. Мөн өнөөдөр Галийн ерөнхий газраас мэдээлэл өгөхүйгээр Галийн албан хаагчдын сахилга хариуцлагыг сайжруулах чиглэлээр дотоод хяналтын ажил хэрэгжүүлснэ онцолсон. Сэлэн аймаг дахь Галийн газрын 3 улсын байцаагч албан тушаалаа урвуулан ашиглаж алтан булгийн чөлөөт бүсээс арих согтууруулах ундааг удаа дараа хууль бусаар нэвтрүүлсэн үйлдэлд хариуцлага тооцож албан тушаалаас нь чөлөөлсөн байна. Гэмт хэргийн шинжтэй үйлдэл гаргасан байцаагч нарыг авихтаа тэмцэх газраас мөрдөн шалгаж байгаа гэлээ. Монгол инженерүүд хамтран цахилгаан хэмжих хэрэгсэл буюу тоолоорын хяналтын цахим системийг хөгжүүлж байна. Энэ системийг хэрэглээнд нэвтрүүлснээр иргэн, аж ахуй нэгж байгууллага цахилгааны хэрэглээг гар утас болон компьютер ашиглан хянах боломжтой болно. Эрчим хүч түгээж байгаа байгууллагууд болон иргэд хооронд гардаг төлбөр тооцооны маргаан тоолоор үнэн зөв хэмжиж байгаа эсэх асуудал байхгүй болно гэдгийг инженерүүд онцолж байна. Мөн олон жилийн туршид алдагдалтай ажиллаж ирсэн эрчим хүчний салбар алдагдлаа бууруулахад төлөвлөж байна гэж хэллээ. Энэ хүү нөгөө тоолор дээр одоо нэг 6 ширхэг одоо хамгийн ихт нөгөө түгээмэл ашиглагддаг нөгөө 220 кВт-ийг буюу одоо 220 кВт-ийн одоо энгийн үрх айлын хэрэглээний тоолорууд агамаа. Энэ нөгөө тоолорууд болохоор бүгд нөгөө ондоо протоколтой ондоо нөгөө communication-ээр хоорондоо холбогдожогоор нэг үзүүлэлт бэлтгэсэн байгаа. Бидний хувьд бол ямар ч юм 4 протокол буюу одоо 4 хилний үчирэг болцсон байна. А communication-ийн хувьд болохоор нэг 5 communication одоо BPSC, HPSC, PSC, RS485, LoRaWAN хэмт одоо юунуудыг бас судлаад өөрийн бас энэ системдээ одоо энэ нөгөө бэкэнд гэдэг одоо сервер дээр одоо цаана мэдээлэл ирж байгаа. Энийг хэрэглэж тааруулах нь user interface-тэй web гээд. Эхний ээлжийн хэмжүүрийн хэрэгсэл буюу айл өрхийн тоолорын мэдээлэлээс авъя. Энийг цаашлуулах юм бол мэдээж энийг нөгөө асын зайнаас өдөртөг болгох, асаач болох төлбөрийн системтэй холбох бодоо нь бусад одоо мэдээлэл технологийн компаниудтай хамтрах нэгэн том экосистемийг бүрдүүлж яг л өөрснийн гэсэн системийг одоо бид нар одоо энийг анхны алхам хийгээд гэдэг юм тий. Түгжээлээ хэдүүлээ хамтдаа өсч өгч байгаа. Монголчууд бид нар чадна гэдэг л тийм чин сэтгэлээр л ажиллаж байна да. Дархан сэлэнгийн оронд бол бас энэ салбарт бол нэлээ анхдагч болж бас хэрэгжүүлсэн байдаг. За тэгтээ энэ дэр бол яг тоолор талдаа үйлдвэр талдаа нэлээ хөгжүүлчихсэн. Алдагдал бол тэр зөвхөн хэмжих хэрэгсэл биш. Цахилгаан шугам сүлжээний бүтцээс их хамаардаг. Тэрийгээ бас нэлээ зөв бүс алдагдал энэ төр бол шийдтсэн. Алдагдлаа бол тодорхой бууралцсан ийм одоо аймгийн одоо сүлжээний тоонд бол ордог. За ер нь бол улсын хэмжээнд бол бас яг ийм чиглэл рүүгээ хөгжүүлэхин тулд инженер технологийн ажилт бол тал талдаа бас өөр өөр юм гэсэн санаагаар ажиллаж байгаа. За тэрний нэг хөвлөр болох нь нэг өнөөдөр бол эрчим хүчний салбарт
хиймэл оюун ухаан, энэ мэдээллийн технологиуд бол маш төлхөө ашиглагдаж байгаа. За тон төхөөрөмжүүд болсон энэ чиглэл рүү бол нэлээм ороод ирчихсэн учраас бид нар энэ чиглэл рүүгээ наривч судлах. За мөн энэ програм хангамжуудыг бас Монгол инженерүүдийн өөрсдөө бас хийгээд энэ тухайн орон нутгийн онцлогтон тохирсон байдлаар шийдлүүдийг гаргаад хөгжүүлээ явж байгаа. Улсын 1-р төв эмнэлгийн урлаг, андерлогийн төв, төрөв үлчирхай лазерын хагалгаа хийх оншлоход шаардлагатай шин тоног төхөөрөмжтэй боллоо. Инженер иргэд урлаг бөөрийн чиглэлээр эмчилгээ хийлгэхээр гадагшаа явах шаардлагагүй, дотооддоо эрүүл мэндийн даатгалаар эмчлүүлэх боломжтой болж байна. Энэ төхөөрөмжийг Монгол болон Японы Rotary клубээс хандивлаж байгаа юм. Өмнө нь мөн бөөрийн лазер төхөөрөмж хандивлаж байсан бөгөөд нийтдээ 2 төслийн хүрээнд 300 мянган орчим Америк долларын хандив тусламж өргөж байгаа нь юм а. Тэгэхээр дэлхийд нар бол энд лазерын аппаратуудыг хэрэглэдэг. За тэгэхээр энэ лазер аппарат нь байхгүй байсан учраас бид нар бол төсөл бичээд хандсан. Энэ төсөл нь Хөрөө Ротари клубээр дэмжигдээд Хөрөө Ротари клуб нь Японы болон Америкийн Хөрөө Ротари клубуудад хандаад тэгээд энэ маань нийт 237 сая долларын үнэтэй багц тунал хөрөмж манад 21 оны 12 сард бол хандлагдсан. За тэгээ энэс хойш бол бид нар энэ төслийг хэрэгжүүлээд нийт 160 гаруй хүний жижиг чулуу бүрний чулуудыг авсан. За тэгээ багц тунлаар 1000 гаруй хүн тосомжлохоо үзүүлчихсэн юм байдалтай байна. За тэгээд энэ лазерын аппарат маань өөрөө чулууны эмчилгээ хийх боловч мөн төрөв үлчилгээ эмчилгээнд ашиглаж болдог. Тэгэхээр энэ бол хоёр дахь төслийг хэрэгжүүлэх энэ аппаратаа ашиглаад хоёр төслийг хэрэгжүүлэх гэж төсөлчихсэн. Одоо энэ хандар өгч байгаа дурангийн хэсэг бол давсгийн дурангийн хэсэг байгаа. Энэ бол одоо нэг 7 хоногийн хүлээгдэлтэй байгаа давсаг дурандах ажилбарыг хүлээгдэх болно гэсэн үг. Өдөрт бид 7-8 хоног дурандалт хийдэг. Энэ маань 14-с дээш болоо явчихна гэсэн үг. За тэгээ хоёрт нь бол эхэнд харж хагаад голомтой хараа цусан хамчиг нь онж одоо оншилж хагаад эдийн шилгээ авах юм бол энэ эдийн шилгээний оновчтой авах боломж нээгдэж байгаа гэсэн. Тэгээд харамсалтай нь бол 22 онд одоо манай эмнэлэгт 17 хүнд төрүүлж хортой авдар илэрсэн. Тэгээд энэ бол урд нь бол жилдээ 1-2 амжилттай байсан. Одоо хүлээгдэл нь ямар байна вэ гэхээр дундарч нас нэмэгдэх юм бол энэ авдрын тоо нэмэгдэх болов уу. За тэгээд энэ Эрүүл Монгол төслийн хүрээнд Эрүүл Монгол болно гэдэг байгаа одоо болгохын тулд эрт амжилт хэрэгтэй болно. За тэгээд нас жилт мэдээж өндөр болно. Тэгэхээр хавдрын эрсдэл тодорхой байдлаар багасгаа нэмэгдэх болов уу гэж бодож байна. Тэгээд манайд Монголд бол нийт 18 Rotary клубүүд байдаг. Rotary клубүүд маань энэ эмнэлгийн тоног төхөөрөмж нийлүүлэхээс эхлээд ялангуяа эрүүл мэнд боловсрал одоо ажил өргөтлөгөөс эхчүүдэд зориулсан ийм төслүүдийг олноор хэрэгжүүлдэг. Тэгээд энэ төслийн нэг нь бол одоо энэ 1-р эмнэлэгт хэрэгжүүлсэн энэ урлагийн тэнхимтэй хамтарч ажиллаж байгаа 2-р төсөл маань боллоо. Тэгээ энэ төслийг одоо цааш нь мэдээж үргэлжлүүлж явахыг маш их хүсэж байна. А тийм ч учраас энэ удаа бол одоо DG гэж ярьж байгаа District Governor буюу дүүргийн захирагч 5 хүн Японоос ирсэн байна. Нэг улсад ийм 5 дүүргийн захирагч ирнэ гэдэг бол өөрөө ховор. Нийт санхүүжилт нь эхнийх нь бол 227 сая доллар. Саяны одоо энэ төрөв үлчирхэн төсөл бол 74800 доллар байгаа. Ингээд нийлээд үзэхээр 302 мянган доллар болоод байгаа. За энэ бол бас тэгтээ одоо багжин тоног төхөөрөмж энэ лазерын аппарат нь бол маш одоо шинэлэг. Сая би 1-р эмнэлгийн даргатай ашиг жаргал даргатай ярьж илээ. Тэгэхэд одоо солонгосчууд хятадууд ирээд манай эмнэлэгтэй хамтарч ажилладаг. Манай төхөөрөмжийг хараад манай улсад ч байхгүй ийм төхөөрөмжийг та нар аваад тавьжээ. Маш сайн төхөөрөмж авсан байна. Энэ маш үр дүнгээ өгж байгаа зүйл байна гэж хэлсэн байлээ. За улсын 1-р төв эмнэлгийн урлаг андерлогийн төв бол улсын хэмжээнд тусламж үзүүлэх үзүүлдэг ийм төв байгаа. За манай дээр бол бүх шээсний замын болон эргэжтэйчүүдийн одоо асуудалтай бүх үйлчлүүлэгч ханддаг. За тийм учраас хүлээгдэл бол нэлээ их байдаг. Энэ Хүрээ Ротари клубийн өгж байгаа энэ аппаратын тусламжтайгаар бол манай төрөө үлчирхэн дуран лазерын хагалгаа гээд бүхэл одоо үйл ажиллагаа маань хүчин чадал нэмэгдэж илүү орчин үеийн өндөр түвшний мисслийн болон онцлогооны
төсөмж үйлчлээ үзүүлэх боломжтой болж байгаа. Манай энэ клуб Монголын хүрээр батртай хамтраад 3 жилийн өмнө бөөрний чулууны лазерын одоо юм хагалгаа хийдэг аппаратыг одоо хандуулсан. Тэрнийг одоо өргөтгөөд энэ жил одоо төрөө болчирхайн одоо хагалгааг одоо хийх ийм лазерын одоо аппаратыг бэлгэлж байна. Эхлэлийн маань үр дүнд одоо 1-р имлэгийн маань одоо имлэгийн одоо төвшин олон улсын жишгт одоо хүрч олон одоо имж нарт өвчтөнд одоо тус нэмэр болно гэж бодож байна. Дэлхийн улс орнуудаар дамнан хэдэн сарын турш дугуйтайгаа аялдаг хүмүүс цөөнгөө байдаг. Бүх хэрэгслээ дугуйндаачин хэдэн мянган километр замыг туулах нь томоохон сорилт байх нь мэдээж. Тэгвэл Очирван гих хөл өмбөгчин залуу Багдад тоглохыг мөрөөддөг байсан Английн Манчестер клуб хүртэл дуугаар аялах зорилго тавиад байна. Би Улаанбаатар хотоос Английн Манчестер хотын Манчестер Юнайтед хөлбөмбөгийн клуб би Олд Траффорд цэнгэлд хүртэл дуугаар аялах гэж байгаа. Тэгэд энэ бол нөгөө миний Багдад тоглохыг хүсдэг байсан мөрөөддөг байсан клуб. Тэгэд тэр зорилгоо мөрөөдлөө биелүүлэх гэд ер нь тамирчин хүний хувьд нэг өөрийгөө сурчтэй өөрийгөө ялан дийлж өөрийнхөө өөсвчээр тэр зорилготой хүрэхийн тулд ер нь бол дугуйтай аяллыг сонгосон байгаа. Тэгээ ер нь бол нэг 12,800 км, бараг 13,000 км дугуйтай аялна. Замда 13 усаар таарч явах. Тэрээр өдөрт 100-аас 200 км зам туулж 6-аас 8 сарын дотор Английн Манчестер хотод хүрэх зорилготой. Тэрээр энэхүү аяллын шийдвэрээ 2 жилийн өмнөөс гаргаад байгаа нь энэ юм. Очирван өөрөө мэрэгжлийн дугуйн тамирчин биш бөгөөд сүүлийн 3 сарын турш аялалдаа бэлдсэн гэнэ. Мөн сүүлийн хэдэн 7 өдрийн турш үргэлж ачаатай дугуйтайгаа бэлтгэл хийж байгаа юм байна. Түүний аялалдаа авч явах дугуйчин ойролцоогоор 60 кг байна гэж тооцоолж байгаа юм байна. Би нэг хөлбөмбөгөд тоглож аваад одоо гадагшаа гарах гээд тэгээ нэг хүнтэй одоо хөлбөмбөгийн агент гэсэн гадны хүнтэй холбогдоод тэгээ ер нь бол яажс мөнгө төрөлөөрдүүлжсэн байхгүй. Тэгээд яг хөө тэрэн дээр гадны одоо жишээ нь Англи хөлбөмбөгийн фанатууд ч юм уу тий Англи хөлбөмбөгийн тэм ер нь фанатууд ер нь тусаж дэмжиэд ер нь тэрхүү одоо мөнгө төгрөгийг тэ буцааж хандин маягаар өгч исэн. Тэгээд яг энэ бол ер нь л намайг яг тэр заавал зоригтой өстө хөөрөх өстө гэдэг тийм том тийм одоо юу гэх уран зориг болдук. Ер нь бол тэр хүмүүсийн ачиг яг зоригтой зорилгоо биелүүлж хариулна гэсэн тийм бодлыг бол ер нь бараг 7-8 жил тэйж явж байгаа. Тэрээр Английн Манчестер хот хүртэлх маршрутаа олон сар судалсны эцэст хамгийн дөт замуудыг нь сонгосон гэлээ. Очирван Улаанбаатараас ховд хүрч тэндээсээ Хятадаар дамжин Казахстаны Астана хүртэл 300 орчим км аялж, Астанагаас Кыргызстаны Бишкек хүрч цаашаага Узбек, Туркменистан, Иран, Туркээр дамжин Европын газар нутагт хүрэх төлөвлөгөөтэй байгаа юм. Нэг арын мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хүрлээ. Тун удахгүй олон улсад болж байгаа онцлох үйл явдлуудын томиг Игима хүрэх болно. Харин одоо та бүхэндээ Улаанбаатар хотын 5 хоногийн цаг агаарын мэдээг хүргэе.